За бүгдээрээ сайн байцгаана уу? Бүгдээрээ сайхан уулзж байна уу? За багшлах эд ажилт нь одоо өнөөдөр одоо нэг шалгалт чүүлэх хичээлийн бүтгэлийн хаалт тийм. Тэгээд эд ажлын үед энэ өдөрлөг маань бас явагдаж байгаа маань онцлог. Яг л багш хүний хүнд тохиолдог хийдэг тогтмол хийдэг үйл ажиллагаатай холбоотой энэ арга хэмжээгээ яг энэ цаг үед ингээд зохион байгуулж анх удаага ингээд зохион байгуулж байгаа баяртай байна. За тэгэхээр өдөрлөгийн маань зорилго бол юу вэ гэхээр аль дидактик гэдэг хичээл одоо энэ намрын үйлрэлт дөрөвдүгээр түвшний оюутнуудаа хичээл авлаа. За тэгэхээр аль дидактик гэдэг хичээл бол өмнө нь нийтээ хэлтүүд яг ордог байсан боловч энэ үйлрэлт анх удаага ингээд олон оюутнууд орж ирсэн учраас ингээд бид нар аль дидактик мөн програм маань орчин үе дээр хөл нийцүүлээд маш шимжлэгдэж өөрчлөгдөж хурдтай өөрчлөлт явагдаж байгаа. Тийм учраас энэ програмын хэрэглээг Монголын хооронд боловсролын орчин нөхцөл энтэйгээр зохицуулаад уялдуулах зорилготойгоор багш судлаач тэгээд EBS-ийн яг сургалт хэрэгжүүлж байгаа багш нар тэгээ манай оюутнууд шинэ залуу үеийн туршилт бас оюутнууд тэр дундаа багшаа бэлтгэж байгаа оюутнуудаа энэ гурван хүүхдийн хооронд нь холбоод суралцагчтайгаа сонирхолтойгоо үгдээр орчин үеийн тэгээ хөл нийцүүлээ цахим технологи ашигласан ийм харилцан тууршлага судалгаа хэлэлцүүлэг олон зүйлийг хамарч агуулсан ийм үйл ажиллагаа ингээд өнөөдөр явуулж байна. За тэгэхээр динамик айлтгууд гэдэг програм маань бол юу гэсэн үг вэ гэхээр бид нар GeoGebra гэдэг өмнө нь бол яг нийтлэг хүмүүсийн дуулсан мэддэг програм гэж байгаа. Тэгэхээр айлтгийн функц ерөөсөө айлттай холбоотой тооцоолол илэрхийлэх тайлбарчдаг гişтгэл бадаг шугам дэлхийдээ бодог. Энэ айлтгийн параметрууд айлттай холбоотой энэ хялбарчлал энэ үйлдэлтэй холбоотой тийм динамик програм хангамж маань тэр геометрийн динамик програм хангамж эдгээс ялгаатай ойлгох байгаа. Тэгээд тэр ялгаатай онцлог шинж чанарыг агуулсан тусдаа динамик интерактив хадгалсан аппликейшн байна. Тэр нь болохоор Grasshopper мат буюу одоо ойл үлээр орчуулах юм бол яг ойлголцтой тийм Grasshopper гэдэг үг маань. Тэгээд математик битасын програм гэж маш том судалгааны байгууллага эксрүүл дээр бол зөвлөж энэ програмыг судалгаанд зөвлөж хийж боловсролын сэтгэл судлаач багш нар математикч удирдлагын судлаач залуучууд удирдлагын судлаач гэсэн том бүрэлдэхүүнтэй баг хамтарсан бол боловсролч энэ програмыг хөгжүүлсэн явж байгаа. За тэгээд энэ програм хэмжээ Монголын кейс тохиолдол Монголын нөхцөл Монгол сурагчдад Монгол багшлараар дамжуулж энэ програмыг хэрэглээндээ оруулах зорилготойгоор энэ үйлдэлийг зохион байгуулж байна. За ингээд үйлдлийн үйл ажиллагаа нийгмийн албан ёсоор мэдэгдэж байна. Ингээд ихтлээ өөрийн эхний ихтэй өөрийн за тэгээд нэг хэлэх зүйл бол энэ үйлдэл маань бол онлайн болон тайлбар хослсон ямар хэлбэрээр бид нар орон зай, цаг хугацаа, төвчрээ, стресс маш олон зүйлийг даван туулж өөрсдөө боломж болцоо төхөөрөмж юмудаараа хандаж орж ирж байгаагаа үздэг. За тэгээд бичлэгийг бол бичлэг хийдэг. Тэгэхээр бүртгүүлсэн болон жигэлээрээ бүртгүүлсэн. Яг тэр жигэлээрээ бичлэгээ үлдээж үзэх татан хэрэглэгийн боломжтой байгаа шүү гэдгийг бодуулах таатай байна. За ингээд баярлалаа.